Сүлжигдэн олон та бүхэндээ Хамаг Монгол туурхтны улаачдын өрсөлдөөн хоёр нэвтрүүлгийн шилдэг оролцогч, шилдэг зөм бэлгтэн зайран лавгоч төрлөх нутаг болох Архангай аймагт 8-р сарын 3-4-ний өдрүүдэд сүлжигдэн олон тойгоо уулзах гэж байна. Шилдэг зөм бэлгтэн зайран лавгочтой холбогдох утас 99 69 63 57 99 69 63 57. Булган хайрхнаа түшсэн буурлын удам билээ. Булган хайрхнаараа нүгэлсэн бид Архангай чууд билээ. Архангай аймгийн Батсингл сумаас оролцож байгаа улаач Дүнхөр Живийн лавгочор. За манай хамгийн ихний оролцогч Архангай аймгаас оролцож байгаа лавг очор. Таны одоо та бүхэнтэйгээ уртталт нэг зочин сууж байгаа. Энэ зочин талаарх мэдээллийг та биднэрт бүрэн гүйцэтгэх хэрэгтэй байгаа. Энэ хүний нас, хөөс, ямар ажил мэргэжилмэр одоо эрхэлдэг. За тэгээд одоо энэ ер нь өөрт чинь ямар мэдрэмж төрж байгаа энэ хүний талаарх мэдээллийг та өгөх хэрэгтэй байгаа. За тэгээд хугацаа бол 5 минут байгаа. Асан 50 миллион давцсан ахмагдуу настай олны танил хэрэгтэй юм байна. Хар бараан хувцастай цоохорч гэмээр юм уу тийм бараан талтай хувцастай. Энэ хүний Монголын ард түмэн маш сайн мэддэг. Хуу хүний өөрийн дотор нь болохоор өөр өнгөрсөн амьдралаа их боддог. Их юмыг тунгааж өөрөө амир бодлоо. Хурц үйдээ, хурц айштай, дөлгөөн нийтч тийм хүн. Эхтэй өнгө жоохон урт туу талтай хөсттэй байж магад байри харагдчихэ. Өмд нь тийм джинс гэж хэлэхээр юм шиг. Би бол өөрийнхөө амьдралаа өнгөрсөн үеэн л ахин дахин дотроо их тунгаадаг гэж хэлнэ. Нэгээс хоёр хүүхэдтэй болов. Охинтой. Би ийм л мэдээлэл өгөх юм байна да. За хангалттай гэж чинь өөрөө мэдээлэл болсноо. Хангалттай баха. Олон зүйл төөрөгдөх болов уу. За болтой очлоо. Хас. Оролцогч лавг очор айхтар хэлдэм байна мэддэм байна одны танил гэдэг яг л тэр тайлс дэлгэцгэн үнэ боёноор олон бас таньдаг баах нэгээс хоёр хүүхэдтэй охин гэж байна үнэн би хоёр охинтай миний хувьд бол ундаг байна хэрвээ тэр болт нь үнэхээр харагддаг юм бол нүдний болт. Хувцлалтын тал дээр бас сайн хэлсэн гэж бодож байна надад бол. Тэгсэн. Тэ таныг хараараа ирээдүйг харагдаж байна, жин сарагдаж байна гэдгсэн. Тэ. Тэр болгоныг би дурсахгүй ягаад гэвэл би хэлсэн шүү дээ. Бүх юм ер нь их тов тодорхой хэллээ. За нас бол 50 нэлен гарсан гэж байна. Дөхүллээ. Дөхүллээ гэж үнэн юм чи. За. Эхний оролцогч Архангай аймгийн Батсингл сумаас оролцож байгаа лавг очор. Тэрээр эрэгтэй хүн гэдгийг шууд зөв мэдэрч чадсан юм. Мөн өмссөн хувцсыг үн зөв хэлсэн билээ. Зочны маань сэтгэлийг хөдөлгөж чадсан юм аа. Энэ удаагийн сорил Улаанбаатар хотоос 70 орчим километрийн цаана Баянчандмын сумын амтны хүрээлэнгээс явагдах юм. За эхний оролцогч лавг очор гэмдэргээ. За. За энэ удаагийн даалгавар танд 5 хайрцаг байна. Энэ 5 хайрцагийн дөрөвт нь амтан байгаа. Нэг хайрц нь хоосон байна. За хамгийн гол нь бол хоосон хайрцагийг
олж хэлэх ёстой. Аа тэгээд дөрвөн хайрц энэ төр ямар ямар амттай байгааг бас нэрлж хэлэх юм бол сайн байна. За. За 5 минутын хугацаа байна. За. Эхний оролцогч улааж лавг очир. Зоригийн даалгаврыг мэдсэнийхээ дараа тор тус бүрт хурч амьд амьтны энергийг мэдрэхийг хичээж байлаа. Ямар энэ тийм. Би энэ хөт амтнаас их айдаг. Хөтнс та гэсэн. Тэ хөтнс та амтнаас. Энэ бордус амт. За. Улаач лавг очир хөтнс ус амтнаас айдаг лээ. Зарим амтд нь хэдий хөтнс ус тааж амьд үетийн халуун нэрэг ялгарулдаг гэж юу. Юу тайлмаар юм дээ. Туулаа шиг бас л юмнас их бүрэг зүгтаадаг юм дээ. За, айн хамт юм. Ирэх нэг тийм л юм да. Хос арцгийн юм байна. Би энэ хэлж байгаа. Энэ айдаг амтны хэлэх боломж юм. Могоол би хүйтэнс юм. Тэр хөөтэй мэт хэлсэн үг чинь яаж магадгүй гэж тэ. За таны хариулт болсон. Цаг дуусхийн үед хамгийн ихэнд байсан торыг зааж эдсийн сонголтоо хийлээ. Үнэхээр ч амтын хийгээгүй хоосон торыг зөв зааж чадсанаар энэ удаагийн сорилоо амжилттай дуусглаа. Би нэг онгойлгож өгөн дараа хийгээд. За би энэнээс л айхгүй. Өөр хаянд л итгэлтэй байна. Тэгэхээр энэ халуун амгалах хэрэгтэй. Энэ зайхгүй юм тий. Хаос байдаг тий. Тэгэлтэй ажиллаа. Энд дүү гараа хийж үзэх хэрэгтэй. Гүг. Баггүй. Даа түгэл баярлалаа. За. За сайн байна уу өндөргүй. Өндөргүй. Амжилттай. За. За энэ удаагийн сорилын даалгавар маань энэ улаан хөшигний ард юу байгаа вэ гэдгийг тааж хэлэх хэрэгтэй. За 5 минут хугацаа. За. Энэ хүү нууцыг тайлах эхний оролцогч бол улаач лавг очир. Тэрээр алгаараа улаан давууны ард байгаа зүйлийг мэдрэхийг хичээж байлаа. Нүдэнд үл харагдах зүйлийнхээ тухай ярихад түүнд тэмчих хугацаа хэрэггүй болтой. Байгаль. Энэ бол зураг. Абис гэж орж ирэх юм. Энэ бол хүний гараар бүтсэн зураг. Зураг. Тийм ээ. Энэ улаан бүтээлгийн ард үнэхээр ч уран зураг бий. Гэхдээ тэрхүү зурган дээр юу дүрслэгдсэн талаар улаач маань хэлж чадах болов уу? Хүнд зориулагдж бүтээгдсэн зураг. Хүн зориулж үтээсэн. Дээрээс нь энэ харагаар хангатай. Дээр нь одоо айч амьдрал байдал харагдсан. Хүн бол байгаа, ард нь уул ус хангаа бол байгаа. Хангаа. Уулархаг нутгаан бодож зурсан зураг. Тэгээд бас нэг хүн хүнийг төсөөлөн бодож зурсан зураг. Тэр хүндээ зориулт, тэр хүндээ эндээ буулах хийгчээсэн ч тийм зураг. Уул ус Монгол аж ахуй нар гэрээ нэгэн хүмүүнийг төрсөлсөн тийм л зураг. Хүний төрсөн тий. Бүтээлийн эзэн бол энэ хүн. Тэгээд хүн зориулсан ч тий. Дурсан ч. Ямар хүн зориулсан юм бэ? Эрэгтэй хүн. Эрэгтэй хүн. За яг сайн юм сайхгүй. Дүнгийн үед ямар өнгө давн байсан зураг байна. Би бол ер нь амар ирээд талт
даач юм шиг би үлдэгчлээ. Цаг дуусч сорилыг зогсоолоо. Лавг учрын өгсөн мэдээлэл хэр үнэн зөв байсныг хамтдаа харцгаая. Би одоо энэ зург мургийг ерөөс хүн амьтанд үзүүлэх юм уу болж ирсэн юм шүү дээ. Тэгэл энэ жилийн тэгэхээр мур гайхаа сууж. Энэ бол зураач Мэжиг Доржийн энх баярын бүтээл. Архангай аймгийн Хайрхан сумын Хайрхан уулын бэлдсууга нагцах Дорж баламда зориулан зурсан энхүү зургийг улаачдын өрсөлдөөний нэгэн сорил болохоор шийдсэн юм. Өнөөдрийн сорил бол энхүү жижиг модон автар дотор байгаа эдсүүлийн тухай мэдээллийг өгөх юм. Хамгийн Монгол туурхтны улаачдын өрсөлдөөний өнөөдрийн даалгаврын шүүгч Зөмбөлгийн тулаан тавын ялагч Хүндэт Зөмбөлгтэн зайрын мөнх эрдний Бугын Нисэн гэврийн хэнгэргний тойврыг улаач нар маань мэдэрч хэлж чадах болов. Харин дараагийн оролцогч улаач Лавгочр. Ямар зүйл байв вэ? Ямар одоо тухчртай? Ямар одоо зүйлээс бүтсэн гэх юм материал гэдэг нь хэлвэл. Түүнд тийм ч их хугацаа хэрэггүй болтой. Өөр төрсөн мэдээлэлээ шууд л хэлж байлаа. Эрхтэй хүний эцүүл. За. Мөн эцэн зайрам. За. Эцэн энэ бол бэ. За. Гонгодын эцүүл энэ дөө. Гэхдээ энэ зүйлийг бол би хэрэглэдэггүй надтай л илбэг байдаг зүйл биш байх юм. Зарим хүн эрч байтугай эд зүйлийн эзэн нь энд бидэнтэй хамт байгаа гэдгийг тов тодорхой хэлж байлаа. Ясан зүйл. Онгодыг холбодог зүйл. Эзэн тэр хүн. За, ясаар бүтсэн тэр зүйлийн эзнийг бүр зааж өрхлөө. Ийм зүйл байх боломжтой гэж юу? Юу гэж хэлээ? Нөгөө нэг дугаа олгоны дэгшгэл юм болж байгаа юм шиг. Амар тийм догдлоод байгаа зүйл тийм өөр юм зүйл. Төрлөө тэгээд тэр гэж хэллээ. Хатан бэрдэх зүйлтэй жижиг өндөр. Бор. Савааны туурамаа итлэг тэрмтэй тэмхүүд сний зүйл дараач туур биш юм. Ганцхан хүнди дүрсийн үл биш тэлж чадахгүй. Ахас хин нэрхт тэр үргэлж хэргэлдэг гэсэн. Онгод нь үргэлж барьдаг ч мэдээ бүрэн хийх бүрэн хийх энэ жоохон зөөн дөөч бүр маш их сэтгэл хөдлөж дээ. Тэгээд даалгавар хийлүүлэхэд одоо юм ямарваа нэг зүйл 100% байдаг л одоо 110 20 30% байдаг юм. Наад бол үнэхээр нэр хэлэх үг саявал олдсангүй. Автор дотор байгаа зүйлийг хэлээ зогсохгүй эзний заа гэдэг Ерөнхийн чадвартай хүний хийж чадах зүйл үзе. Архангай аймгийн Батсингл сумаас оролцож байгаа улаач Дүнхөр Живийн Лавгочр. За улаач та орон мэдрэгээ. Энэ удаагийн 7 хоногийн 2 даалгаврын дүнг шүүгч дөнгөсөө нэгтгэхэд дуслаа. Миний гарт уламжилсаар хаарцсан 2 төгтөө байна. Цагаан төвтөнд дотор энэ 7 хоногийн шилдэг оролцогчийн зураг байгаа. Хар төвтөнд нэвтрүүлгийг орхин одох улаачийн зураг байгаа. За тэгэхээр санаас нэхлэе гэж бодож байна. Цагаан төвтөнд энэ 7 хоногийн шилдэг улаачаар улаач лавгочр. Баяр үргэн. За. Үзэгч та бүхэнд нэвтрүүлгийн шилдэг 5 улаачийн хэний ч мэдхгүй зүйлсийг хөрөхэд бэлэн боллоо. Олон сорилын ард гарсан тэднийг Боо Тэнгэр онгодтой хэрхэн холбогдож, улаачийн зам мөрөө хэрхэн эхлүүлснийг хамтдаа үздцгээе. Амаг Монгол туурхтны улаачдын өрсөлдөөн 2 нэвтрүүлгийн шилдэг 5 оролцогчийн нэг
удачи дүнхэр жавын лавг очир. Тэрээр 1926 онд төрсөн Арханга аймгийн Батсингэл сумын харьяат. Лавг очир эхнэр хүүгийн хамт амьдардаг. Арханга аймгийн Батсингэл сумын хүнэг багт төрсөн. Тэгээд багнас маань Арханга аймгийн Батсингэл сумд өсч дөрж өссөн байгаа. Тэгээд Арханга Батсингэл сумда сургууль 10 зүйл бүх зүйлээ төгсөө тэгэл ойтон болголт руу очирсан дээ. Онго тэнгэртэй холбогдсон түүх нь 2011 оноос эхэлжээ. Өвчин дорогдож, үйлс нь доройтож эхэлсэн түүний гэр бүлийнхэн ойр дотны хүмүүс бөөд үзүүлсэн байна. Олны жишгээр бөөгийн шахаанд орсон гэдгээ мэдж, улмаар багштай болж онго тэнгэрээ буулгасан байна. 2011 онд Монголд анх авч ирсэн. 6-7 дахь жил төгтөж энэ. Тэгээд анх Монголын шахаа гэдэг зүйлд л орж жисэн. Би хаа өвдөл 2 жил имлэгт ямар ч тийм юм одоо оншгүй имлэгт хэвтэл би хаа өвдөл ерөөсө төрөл садангууч ерөөсө болохгүй ямар нэг юм болцоо бол ер нь. Тийм зүйлийн шилтгаанаар анх онготой үедгээ хүнээс сонсоол тухайн хүндээ шавьар ороол. Тэгээд одоо онготой анх авч ирсэн. Манай багш одоо нэм даваа гэж хүм байдаг. Сайхан хүн би. Анх онготой минь учруулж өдөө зэрэгтэй яваа байна. Багшийн маань бас гавай их олон зүйл нөлөөлсөн гэж боддог дөө. Нийгмийн ухааны багш мэрэгжилтэйч тэрээр одоо хуваараа ажиллаж байгаа. Хамаг Монгол туурхтны улаачдын өрсөлдөөн нэг нэвтрүүлэгт оролцож байсан бөгөөд энэ удаагийн нэвтрүүлэгт ч мөн аргаар найз нөхдөн дэмжсэн учраа өөрийгөө нэг зорилгоор дахин оролцож шилдэг 5 оролцогчийн нэг болоод байгаа билээ. Юу өрт дайрн бас хамгийн гол тоотны урлаачдын өрсөлдөө нэгт орж исэн. Тухайн үед бол миний одоо яагаад хасагдсан алдаа бол би өөрөө камертай харьцаж чаддгүй. Дээрээс нь одоо бус улаачд оролцогчдын хаалтанд их орсон. Тэр болгон дээр яг хүний дуршлага дутсан гэдэг зүйлээс л их алдаа да гэж боддоч. Энэ жил ер нь тэг яг их хүний нэг шарга цох гэж юм байна л да. Шарандаа юм жил ирэх болж байгаа. Тэрэндээ өдөө одоо ингээд шилдэг тавтаа үлдлээ. Энэ жил бол одоо арай дуршлага суусан жил гэх юм одоо юм байла. Өнгөрсөн одоо 17-нд бол би 2 томоохон хийрийг илрүүлсэн. Цагдаагийн газартай хамтарч ирсэн, онцгойтой хамтарч ирсэн. Энэ болгон дээрээс яг өөрийгөө жоохон дуршлага суусан гэж л бодож. Дээрээс нь өмнөх жилийнхээ алдаа гаргасан. Энийг нэг яагаад би нөхөө алтаган гарахгүйгээр эргэж нэг орж болохгүй гэж. Энэ үднээс л би энэ удаа эргэж орж байна да. Ер нь бол тэгээ яг хуу эр хүний нэг шар л юм да. Эргэж орсон нь бол энэ зүйл дээр л орсон. Нэг алдсан алдааг алдчихгүй юм шиг тэгэж байна. За ер нь даалгаврууд бол ихэнх даалгаврууд мэдээж хүнд байсан да. Ер нь ямар ч юм дээр алдаа гарахгүй тулд би бол энэ нэвтрүүлэг төрүүлнэ л гэсэн зорилго. Миний зорилго гол зорилго энэс учраас би даалгавар олон дээр яхуур амдж байсан. Хүн даалгаврууд гэх юм бол надаа цустай. Хүний цус нь тэр бас тэр ихтэй хүний эмхтэй хүний цус болох даалгавар. Хамгийн хүн даалгавар байсан. Ер нь даалгавраа юу яагаад хүндээс ихээр биднес чинь цустай нэг их хайрцдаг уу цуснаас хэвчтэй тийм учраас талдаа ер нь би ерөөсөө нэг их тийм цус нүчийн нэг тийм юм хийж мэдхгүй бас тэр тал дээр ерөөсөө цустай даалгавар хүндээс би хилдсэн орохтой анх ороо хилжсэн тэгэл алдтал тэр даалгавар надад хүндээсэн да ер нь бол хүний цуснд бол одоо бүхэл мэдээлэл байна биз би яг цусны мэдээлэл сайн мэдхгүй байна юм эн даалгавар гэвэл би өстө хүн даалгавар аа гэж. Зарим сайн мар санаа хаалт юу ч зарим зүснээс би юу ч мэдрэхгүй. А тэгээд миний энэ тэмцээнүүд дээр ихэнх даалгавар яг амжилттай би бол өөрийгөө тодорхой хэмжээнд гайвуу орч чадсан гэж бодож байна. Эрэгтэй хүний эрэгтэй. Эрэгтэй хүн хурлагийн хүн байна да. Их дуу шуу байн сонсогдоод байна. Бөө мөргөлийн зан үйлтэй бас л их холбогдлоо. Ицэн зэрэг онгод ийзүүлэн дөө онгодыг холбогдуулах
бодсон тэр хүн. За, ясаар бүтсэн тэр зүйлийн эзнийн бүр зааж өрхлөө. Ийм зүйл байх боломжтой гэж юу? Юу гэж хэлээ? Нөгөө нэг дугаа олгоно гэдэг шиг юм болж байгаа юм шив. Талгуур биелүүлэхэд одоо юм ямарваа нэг зүйл 100% байдаг л одоо 110, 20, 30 юу гэдэг юм. Наад бол үнэхээр нэр хэлэх үг саявал олдсонгөө. Машинаас хөнгөлөлт даалгавар төр хүмүүсийн энерг нэг нэгэн даа хаалт бас нэлээд байсан тийм даалгавар байсан. Тэгээд амтнтай даалгавар л их бас хүн даалгавар байсан. Хэдий биелүүлээ олсон ч гэсэн их хаалт орж исэн. Би бол яг за энэ хүн байгаа да энэ хүн ингэж энэ даа гэж тийм болж исэн ч тухайн үед бол хин ард хилээгүй ч гэсэн хаалт амир их даалгавар байсан. Оцсон бидний даалгавар хийх газар очиход л аянда дотороо мохоор байв. Тэр үед амьдрал бие салганаал би өвдөл тийм хүн дал байсан. Хос арц юм биш. Би энэ гэж байна. Загд уусхийн үед хамгийн ихэнд байсан торыг зааж эдсийн сонголтоо хийлээ. Тухайн халуун агуулах хэрэгтэй. Мэс зайхгүй юм тий. Хос арц. Тэгэлтэй ажилла. Энд дээ гараа жиж хүсдэв нэ. Үгүй. Тухайд яг хоо камер руу хилээгүүл бас надад бол халуураад байсан нэг тийм амир би нэгсэн нэр суларцсан тийм хэцүү даалгавар тэр байсан бас. Миний одоо нэг гайгүй даалгавар хийм бол хүнтэй нэг одоо үзлэг хийгээд олон хүнтэй таартай утгатай учраас хүн үзэх даалгавроо арай төхөө юм уу да гэж л бодож байсан даа тэр зоригтгоон даалгавар. Хамгийн ихний даалгавар одоо зоригтгоон орсон тэр нэр бол их гайгуулсаж байсан юм ирч хүч. Ямар ч юунг ороогүй энергийн хаалтгүй хамгийн ихний даалгавар ус учраас тэр даалгавар нь одоо арай гайгүй төхөө даалгавар байсан да. Богийн онгод тэнгэрийн мэдээ дуудлага улаачтад янз бүрээр эрдгэн ойлгомжтой. Зорил бүрийг амжилттай давж шилдэг таван оролцогчийн нэг болж чадсан нь мэдээж зөмбөлөг авиас чадвартай салшгүй холбоотой. Удаач лавг учрын мэдээлэл цуглуулж боогийн зан үйлээ хийхдээ ашигладаг зүйл бол түүний бардаг үлээ. Тэрээр бардгийнхаа тусламжтайгаар олон сорилыг амжилттай давсан юм. Онгтоосоо ирж байгаа мэдээллийг авах нэг өөр хүн хүний мэдэрхүү өөр учир. Тухайн хүн яаж онгтоогоо холбож яаж онгтоосоо мэдээлэл авах тэр зүйл л юм аа. Би бол бардгаараа ихэнх зүйлийг бүх зүйлийг бардаг чаддаг учраар бардаг гэдэг тийм би бардгаараа анх онгтоог олдож тухайн үеэс онгтоо цаа мэдээл авдаг. Тэр үе учраас би ихэнх даалгавар дээр бардгаа их сонсч мэдээл авдаг та. Нас залуу хүний хувьд телевизийн нэвтрүүлэгт орохдоо баггүй сандарч байсан ч сорил бүрийг амжилттай давж чадсан юм. Энэ тэмцээнд оролцоод байна. Ар гэрээр дээрэс нь бэрэгэн хүргэн гэл одоо олон хүний дэмжлэг тусламж мэдээж байгаа. Тэгээд телевиз үзэгч наваа дэмждэг бүх хүмүүстээ 4 сарын 7-нд тасаа зэрэгэд хойно дугаар 1 Арангаа нуус оролцож болохоо гэж нэг ирж дэмжээрэй гэж таарах юм даа хэлээ да.